Багшийн хөгжлийг дэмжих тухай хууль. Багшийн хөгжлийг дэмжих тухай хууль хэрэгжснээр Монгол Улсад үйл ажиллагаа явуулж байгаа бүх шатны албан болон албан бус боловсролын сургалтын байгууллагад ажиллаж байгаа 55,000 гаруй багш хамрагдана. Багшийн хөгжлийг дэмжих тогтолцоо нь багш бэлтгэх, багшийн мэргэжлийг дээшлүүлэх, давтан бэлтгэх, ажлын байран дээр тасралтгүй хөгжих үйл явцын нэгдэл байна. Багшийн хөгжлийг үндэсний орон нутгийн байгууллагын сонирхлын бүлгийн багшийн төвшөнд дэмжинэ. Бүх шатны боловсролын байгууллага нь багшийн хөгжлийн төвтэй байна. Багшийн хөгжлийн төвийн үйл ажиллагаанд ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэг, мэргэжлийн боловсролын сургуулийн нийт хувьсах зардлын 2 хүртэлх хувь буюу 11.6 орчим тэрбум төгрөг зарцуулна. Багш мэргэжлэр дээд боловсрол эзэмшсэн төгсөгч нь багшлах хэрэгтэй байна. Дадлагчч багшаараа хөдөө орон нутагт 6 сарын хугацаатай ажиллавал тэтгэлэг олно. Ерөнхий боловсролын сургуулийн 44-өөс дээш хүүхэдтэй 1-2 дугаар ангинд туслах багштай болсноор багш хүүхэд бүрт хурц ажиллах боломж нээгдэнэ. Мэргэжлийн зэргийг хугацаанаас өмнө нэмэгдүүлэх боломжтой. Үрдүнд суурилсан урамшуулал олгоно. Багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийг 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөнө.